Амрын гэрийн үзэгчдээ та бүхэн сайхан амарцгааж байна уу? Батлан хамгаалахын яамны дуулга студ эх орны төлөө нэвтрүүлгийнхээ ээлж дугаарыг эхлүүлж байна. Сансар оддын зайд цэнхэрхэн мэлмийн шиг эргэлдэн оршигч их сайхан дэлхийн минь. Амьдрал бэлгэлсэн их дэлхийнхээ илгэнд орших амин зүрхний их орн минь. Тэнгэрийн язгуурт Монгол түмнийхээ жаргал баярын эгшгийг хөвлөж, эргэх 4 цагт уянгийн гэгээ цацруулагч, цэргийн дуу бүжгийн эрдмийн чуулга буюу энэ гэгээн өргөнөөс эгшгэлсэн дуу хуур, удамхан эх орныхоо 4 зүг 8 зохист нисэн түгэж, энэ дэлхий хийгээд эрхэс гараг, сансар огторгойд дүүлэн хүрдэг гэлтэй. Монголын дайчин ирсэн баяр бахтал цог золбоо, ялалт амжилтын уухай, яруу дуурсгал бүхэн яахын аргагүй л энэл тэнгэрлэх хамт олонны уран бүтээлийн өв сан, уран сангийн бодлого, өрнөл бадралтай нэгт холбоотой билээ. Дэлхийн илгэн дээр Монголыг хамгаалсан дайчин ирс 20 дугаар зууны эхэнд буюу 1921 онд эрхчлөө тусгаар тогтнолоо хамгаалан тэмцэж, ялалтын тугаа мандуулж явахдаа Швейх ягт улаан туг, магна хүсэгтэй туг зэрэг дуунуудыг зохион дуусан нь энэхүү чуулгын уран сангийн анхны бүтээл болоо зогсоогүй. Цэргийн дуу бүжгийн эрдмийн чуулгын үүсгэл түүхийн галгууламтыг бадраасан билээ. Он цаг улиран одож олон жил нисэн өнгөрөвч мөнхийн амтай бүтээлүүдэд туурж бүхний хэмрийг бадраасан чуулга өнөөдөр 85 жилийнхээ түүх тайтайгаа залгаж байна. Алдрын 2 одон хүртэж эрдмийн гэсэн хүндэтгэлтэй цол өрмийг хүлээж авсан. Цэргийн дуу бүжгийн эрдмийн чуулга маань өөрөө мэрэгжлийн чуулга учраас бид нар мэрэгжлийн уран бүтээлчдийнхаа ур чадварыг нэмэгдүүлэхийн зэрэгцээ тэдний боловсролыг хөгжүүлэхийн төлөө анхаарч ажиллана. Энэний зэрэгцээ ижил төстэй мэрэгжлийн байгууллагуудтай хамтарч тэр байгууллагуудтайгаа туршлага солилцох, мөн дээр нь гадаадын их дээд сургуулиуд суралцагчдын тоог нэмэгдүүлэх, мөн гадаад хамтын ажиллагаагаа өргөжүүлж харилцсан улс орныхоо урлагийн бодлого соёлыг олон түмэнд хүргэх, гадаадын улс орнуудаас энэ урлагийн шинэ бүтээлүүдийг өөрсдийнхээ тайзан дээр сонгодог орон татан авч өөрсдөө тэр бүтээлүүдтэй гол дүрдэн тоглох тэр бүтээлүүдийг өөрийнхөө уран санд нэмэгдүүлэхээр ингэж ажиллахын бид өхөн зорилго болгон ажиллаж байгаа. Тийм ээ, их олон төрлийн чадамж нэг уран бүтээлчдэр төлөвлөсөн бах энэ шаардлага бол манай уран бүтээлчдэр бол нэлээд тавигдтiin болов гэж боддог. Тэгэхээр энэ талын чадамжийг хөгжүүлэх тал дээр нь бол чуулга бас нэлээд том бодлого барьж ажилтдаг. Өдрөөс өдөрт өнгөө засч, үндэсний хийгээд дэлхийн шилдэгүүдтэй мөр зэрэгцэх мэрэгжлийн өндөр ур чадвар бүхий бүтээлүүдийг амьлуулж, ариун жагсаалаас алдартан аюутнуудыг төрүүлэн гаргаж, ард иргэд цэрэг дайчдынхаа сэтгэлд урам зоригийн галыг бадраасан, цэргийн дуу бүжгийн эрдмийн чуулга хэмээгч их айл чухамдаа уянгийн гэгээн өргөө буюу үүдэнэж уянга мэтгэж хиймэр бадраасан чуулга өөр өөрийнхөө өнгөөр ихшиглэж үзэгчтэй баясгах нэгэн хүчрхэг баг болон нэгдсэн уран бүтээлийн албадтай. Найрал хөгжмийн түүх бол 1934 оноос эхэлсэн. Донцгийн цөвгөл хөгжмөнтэй байсан, Орос ардын Доомбор найрал хөгжмөнтэй байсан, 1958 оноос холимог найрал хөгжмөнтэй байсан, 1997 оноос нийгмийн шаардлагаар симп жаз хөгжим, ардын хөгжим гэж хоёр албан зохион байгуулагдсан. Тэр албанд анхны багшаар Александр гэж багш байсан. Анхны бүжигчдэр нь Гом, Цэрэн дулам гээд олон 10 алдартай гавьяат ардын жүжигчин хүмүүс ажиллаж байсан. 1969 онд тухайн үеийн Батлан хамгаалахын яамны шийдвэрээр цэргийн дуу бүжгийн цэргийн чуулгын найрал дууны албыг эрэгтэй найрал дуучид эмэгтэй чуулгатай болгохын шийдвэр гарсан. Энэ шийдвэрийн дагуу цэргийн чуулгын алдарт 60 хар 10 цагаан бол тухайн үед
үүсэж байсан. Нэгэнтээ яруу найрагч Дамбын төр бат буусан бөмбөг айдсан тэрэг буданд оршлон алгадаж явхад дуухуур хөгжим айдсан тэрэг дуулан моршлон аргадаж явсан нь цэргийн чуулга байлаа хэмээн багтан бичсний адилаар дайны талбарт дууны аялгау таслаагүй говья түлсийн эзэд Монголын мэргэжлийн урлагт алтан үсгээр сэлэгдэх анхдагчдын шаг татсан алдарт жаранхаар 10 цагааны үргэлжлэл найрал дууны албаныхаа Цэргийн дуу гэдэг бол их тийм сүрлэг, жавхаатай, хүнийг өөрөөсөө шууд ингэж одоо ингэ дотоод сэтгэлийг хүний дотоод сэтгэлээс одоо ингэ өдөөж чаддаг. Цэргийн дууч эрдэмийн чуулгаас би Хөлбөмбөрийн гавьяаны улаан төгөөдөн Монгол улсын гавьяа жүжигчин хэмээх ийм хоёр алдан нэр хүндийг хүртсэн юм аа. Тэгэхээр бол үнэхээр цэрэг хүн байна гэдэг бол эх орныхаа төлөө хизээхт ямагт бэлэн цэрэг хүн байна гэдэг бол тэр эр хүний бас нэг эр зориг, эр хүний нэг бас хүсэл мөрөөдөл юм уу гэж бодож явдаг. Ийхүү тус чуулгын дуучид улсын болоод олон улсын уралдааны тэргүүн байрыг удаа дараалан хүртэж Монголын дуучдын царааг дэлхийд дахинд илтгэн харуулсаар байна. Эх оронч үзлийг ер нь өгж байгаа ганц гол одоо байгууллага гэх юм бол манай цэргийн дууч эрдмийн чуулга гэж би ойлгодог. Эгэл цэрэг бүхэнд эх орных нь эсний ширхэг бүхэн үнцэнтэй шиг эрдмийн чуулгын бүжигчдийн дуславсан хөс бүтээсэн дүр бүхэн үнцэнтэй. Нүр их хөдөлмөр унтрашгүй их бэлэг авьяас цуцар шантаршгүй бэлтгэл сургуулалт хэн бүхний хийж чадаагүйг чадахын их зориг тэсвэр хатуужил хамтын их хүч байнгын бэлэн байдал энэ бүхэн цэргийн бүжигчдийн тодтгол билээ. Одоо манай бүжигчд маань олон улсын тэмцээн болон улсын чанартай уралдаан тэмцээнүүдэд амжилттай оролцож одоо тэргүүн байр болон Гран При 2, 3 дугаар байрын шагналуудыг хүртчихсэн ийм түүхэн амжилттай хамт олон байна. 2011 онд Оросын холбооны улсын улаан уг татнаа зохиогдсон. Аз намхан 7 бүс нутгийн бүжигчдийн олон улсын уралдааны Гран При шагналыг эх орондоо авчирсан. Тэгээд Солонгос улсын бүжигчдийн уралдааны этник дүрлэлт амжилттай оролцсон. Мөн 100-ны мандлай бүжиг тэглээд сэвждийн нэрэмжид 2 уралдааны тэргүүн байр тусгай байрын шагналыг авсан байгаа. Амжилтаа улан баттгаж алдраад урсган батлах их үүрэг цэргийн бүжигчдэд оногддог юм. 20 дугаар зууны манлай бүжиг дэглээчээс эхлээд цэл залуухан насандаа Монгол улсын гавьяач бүжигчин цол хүртсэн олон арван бүжигчдийн үргэлжлэл байна гэдэг асар их үүрэг хариуцлага хийгээд асар их багтал бахархал ивлээ.
Хуурч туйлчдын үлгий гэлтэй Монголын сайхан орныхоо үндэсний их соёлыг өвлөн уламжилж түгээн дэлгэрүүлж, Монголын соёлыг дэлхийн соёл болгож хөгжүүлсэн үндэсний найрал хөгжимчид. Ухтаад манай үндэсний хөгжмийн албаныхан одоо ариун болдын зохиол Холонгийн тоосон гэдэг дан үндэсний хөгжмийн томоохон хэмжээний бүтээл мөн ардын жүжигчин төрийн сойрхолд Янцсан нурмын хууль салхи мэт хордлох гэдэг бүтээл тэр улсын гавь жүжигчин тэрвшийн хөгжим Паламжуу Баттэр нарын дэглэлт Туйлсын баатрууд гэдэг тийм одоо домгийн одоо язгуур тийм бүжгийн хөгжим ийм уран бүтээлүүдээр бид нэр одоо биелэг барьж байна да. Тэд чуулгын түүх эхлэх он цагтаа зэрэгцэн өнөө хүртэл хөгжигдөө морин хурын аялал, шанзны сайхан гişгээс эхлээд найрал хөгжим болтлоо өргөжин тэлж, ардын болон дэлхийн шилдэг бүтээлүүдийг хөгжимдөж яваа бахархал түүхийн эзэд билээ. Игшиг яруу хөгжмийн гигэн айцмаар хүмүүний зүрхэнд хөг нэмж, эрдмийн чуулгынхаа цараагаар Монголын их урлагт өнгө нэмж яваа эстрад симфони найрал хөгжимчид. Хорвоогийн түмэн аялгауг хотол түмэндээ хүргэж, дэлхийн хилээр уян хүрнэх тэдмэн эдэр залуухан 20 настай. Чуулгынхаа 85 жилийн ойд бол манай зэргийн хөгжмийн эдийн чуулгын эстрад симфони найрал хөгжим маань бол одоо шинэ сайхан Монгол аяз аялгауны Монгол хөгжмийн дээжсэн цомог гаргалаа. За мөн ойнхоо тоглолтоор бол 2 өдөр бид бүхэн 24-нд
одоо үеийн өдөр даашныхаа тоглолтыг хийсэн 25-да яг он гала тоглолтоо хийж 85 жилдээ бэлэг барьсан. Аялгау ишгэлэн бүхнээр амьдралын утга учирыг өгүүлж, алдартай сайхан зохиолуудыг амьлуулан, ард түмнээ баясгасаар ирсэн эстрад симфони найрал хөгжимчдөө урлагийн өндөр амжилт хүсье. Чуулгын уран бүтээлчдийг уянгийн гигийн өргөөнийхөө урсад нь хэмээн зүрлэвэл тэдний ачлалт ижийн аав нь яахын аргагүй арын фронтын дайчид буюу артал санхүү захиргаа удирдлага маркетинг төлөөлөлт өдөр үйлчлэгээнийхэн байдаг. Үүний зэрэгцээ цэргийн тодтголтой урлагийн байгууллагын хувьд цэргийн албаны бэлэн байдлыг хангах, сургалт бэлтгэлийг зохион байгуулах, хамтын ажиллагаагаа өргөжүүлэх, байгууллагынхаа төдийгүй батлан хамгаалах зэвсэг хүчин, улмаар улсын хэмжээний соёл урлагийн ажлыг зохион байгуулах, өндөр хариуцлагатай бөгөөд нэн чухал үүргүүдийг тэд маань нэр төртөө гүйцэтгэж ирсэн юм а. Ингээд түүхт 85 жилийнхаа ойг тохиолдуулан бидний үйл ажиллагааг дэмжиж явдаг төр засгийн удирдлагууд, батлан хамгаалахын зэвсэгчдийнхээ удирдлагууд болон манай чуулгат үе үеэр одоо уламжлан уран бүтээлийн туурж байсан уран бүтээлчид өнөөдрийн үйл ажиллагаагаа явуулж байгаа залуу уран бүтээлчд болон бидний уран бүтээлийг шимтэн үздэг үзэгч олон түмэндээ түүх 85 жилийнхаа цэргийн уран бүтээлчдийн цэрэг эрийн цогтой халуун мэндийг хүргэж байна. Дайчин ирсэнхээ цог золбоог багтуулж уянгалсан. Далайн орныхоо жаргалын дууг өргөж эгшгэлсэн. Ирч хүчээр дүүрэн цэргийн дуу бүжгийн эрдмийн чуулгын хамт олондоо урлаг тайртай мянган үзэгчдийнхээ нэрийн өмнөөс уран бүтээлийн ганцхан дүүрэн байхын ерөөлөөрье. Энэ жил 70 насныхан ойтой золгож буй Монгол улс зөвлөлт холбоот улсын баатар хошууч генерал Батлан хамгаалахын сайд асан Жүгдэр дэмдийн гүр аргачаад Батлан хамгаалах яам зэвсэг түвшний жанжин штабын удирдлагууд хүндэтгэл үзүүлэн баяр хүргэлээ. Олон засгийн баг сансарт хөөрлөө. 1981 оны 3 дугаар сарын 22-ны өдөр бол Монгол улсын төдийгүй дэлхийн түүхэнд тод мөрөө үлдээсэн бахархалт үйл явдал болсон нь олон жилийн найрамдалт харилцаатай Орос Монголын хөвгүүд сансрын удамд нисэн хөөрсөн өдөр байлаа. Их орон ард түмнийхөө нэр алдрыг дэлхийн тавцанд тунхаглаж чадсан Жүгдэр дэмдийн гүр аргачаа баатартай Батлан хамгаалах яам зэвсэг түвшний жанжин штабын удирдлага Монголын Ахмадын хороо Оросын албаны улсын ард түмний төлөөлөл агаарын цэргийн командлын бие бүрэлдэхүүн хүндэтгэл үзүүллээ. Манай гүр аргачаа баатарын гавьяат улс Монгол улсын Батлан хамгаалалт салбараа тогтохгүй соёл шинжлэх ухаан боловсрол аж үйлдвэрлэл жил зэрэг улс ордын аж ахуйн бүхий салбарт цоо шин хөгжил дэвшил өнгө төрх авчирч байсныг энд тэмдэглэн хэлэхэд таатай байна. Батлан хамгаалах яам зэвсэг түвшний жанжин штаб төгс сайхан хүндэтгэл үзүүллээ. Хийсэн хэлсэн бүх юм нэг үнэн сэтгэлээсээ. Тийм учраас би төгс сайхан боллоо гэж хэлж байгаа юм. Хуучин бид цэргийн хорон хүмүүжил гэж ярьдаг байсан. Тэр хэмжээнд өнөөдөр энэ хүмүүжлийг өргөж гаргаж ирэх шаардлага байна уу даа гэж надад харагдаж байгаа юм. Тэгээ энэ сайхан арга хэмжээг зохион байгуулсан манай яам жанжин штабын Ахмадын байгууллага Монголын Ахмадуудын холбоо тэгээ манай яам жанжин штабын удирдлагуудад талархал илэрхийлье. 2000-аас 2004 онд Монгол улсын их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн Батлан хамгаалахын сайдаар томилогдсон ажиллах хугацаанд зэвсэг түвшний цэрэг дайчдыг олон улсын энхийг сахиулах ажиллагаанд оролцуулахад хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх эхлэлийг тавьсан агаад шинжлэх ухаан техникийн чухал нээлттэй сансарт хийснийг үргэлжлүүлсэн эрдмийн ажлын бүтээлээрээ техникийн ухааны доктор, Дэлхийн шинжлэх ухааны академийн жинхэнэ гишүүн, Европын мэдээллийн академийн дэлхийн мэдээлэл түгээх их сургуулийн профессор, уг сургуулийн философийн доктор цолыг тус хүртжээ. Анхны сансрын нисгч маань сансрын ууданд 13320 минут өрг гүйцэтгэхдээ юу хийсэн юм бэ? Шинжлэх ухааны ямар одоо нээлтүүд бүтээлүүд дээр ажилласан юм бэ гэдгийг хойш залуу үедээ мэдрүүлэх тэр Ахмад үеэрээ бахархах тэр сэтгэлийг гүнд нь одоо суулгаж
бас эх орон ч гэсэн үзлийг төлөвшүүлэхэд баг ч гэсэн 2 нэмэр оруулах үүднээс зохион байгуулсан. Эх орныхоо тусгаар тогтнол энхтэй оюун амьдралын төлөө залуу халуун насаа зориулан явсан Ахмад буурлуудынхаа уг сургаал хийж бүтээсэн бахархалт үйл хэргийг залуу хооч үедээ алдаршуулан таниулах нь эх оронч үзэл хүмүүжлийг олгох томоохон үйл хэрэг юм. Батлан хамгаалахын яамны Ахмадын хорооноос цаашид тэтгэвэр чөлөөнд гарсан Ахмад буурлуудаа алдаршуулах үйл ажиллагаануудыг ийхүү зохион байгуулж явахаар төлөвлөжээ. Батлан хамгаалахын яамнаас 2017 онд цэрэг стратегийн бэлтгэл сургалтыг 5 удаа зохион байгууллаа. Отгон сургалт нь өнгөрч 7 хоногт яамдын дэд сайд нарын дунд явагдсан юм. Энэхүү сургалт нь Батлан хамгаалахын яамны хууль эрх зүйн шинжилэл өрнөж буй энэ цагт явагдсанараа онцлогтой. Монгол улсын батлан хамгаалах стратегийн өөрийн гэсэн өвөрмөц онцлогтой зорилго зорилтоо хэрэгжүүлэх арга зам нь түүхэн уламжлал, ирээдүйн чиг хандлагатай холбоотой, улсын байршил, нутаг дэвсгэр, эдийн засгийн чадамж, хүн ам, хөрш улсууд гэсэн их сурвалжаас гаргалгаатай. Батлан хамгаалах стратегийг улс төрийн бодлогоор тодорхойлж, түүнийг хэрэгжүүлэх арга замыг засгийн газар, батлан хамгаалах асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага эрхлэн зохион байгуулдаг. Түүнийг хэрэгжүүлэх ажил арга хэмжээнд Монголын ард түмэн, цэргийн бүх алба хаагчид оролцох үүргийг хуулиар хүлээлгэж өгсөн юм. Тиймийн учраас батлан хамгаалахын яамнаас шинжлэгдэн батлагдсан батлан хамгаалахын багц хууль, түүний дотор цэргийн албаны тухай хуулийн 33-ын 10, цэргийн дайчилгааны тухай хуулийн 28 дугаар зөвлөлд заасанчлан төр захиргааны төв байгууллагын удирдах албан тушаалтнуудыг цэрэг стратегийн бэлтгэл сургуульд хамруулан сургана хэмээн хуульчилсан байдаг. Энэ өрн бол ерөнхийдөө тогтмол явдаг сургалт. Энэ удаагийн сургалтын онцлог бол энэ өнгөрсөн жил батлагдсан батлан хамгаалахын тухай, зэвсэг төвчний тухай шинэ хууль тогтоомжууд багц хуулиуд гарсан тэрний хүрээнд явж байгаараа онцлог. Энэний дагуу бид нар нэлээд олон хуулиудыг ер нь нэлээд олон гэж бараг одоо цэргийн хууль, цэрэг батлан хамгаалахын хууль ажиллагааг зохицуулж ирсэн бүх хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулах, тэрнийг дагалдаж гарахад бараг 90-д шиг санаж байна. Тийм нийтлэг журмууд, дүрмүүдэд өөрчлөлт оруулах юм ажил батлан хамгаалахын яам зэвсэг төвчний хэмжээнд хийгдэж байгаа. Зэвсэгтийн сургалтын төвд гарсан зөрчилгүй ангийн дээр чурнаад урагч. Энэ удаагийн сургалтанд батлан хамгаалах салбарын өнөөгийн хууль эрх зүйн шинжилэл, шинжлэгдэн батлагдсан батлан хамгаалахын багц хууль, түүний хэрэгжилт, улс орны гадаас дотоод орчин, цэрэг улс төрийн байдал, Монгол улсын зэвсэг түвшний олон улсын энхийг дэмжих ажиллагаанд оролцож буй оролцоо зэрэг нэгдсэн ойлголтуудыг батлан хамгаалах яам, зэвсэг түвшний жанжин штабын шат шатны удирдлага мэргэжилтнүүдээс авлаа. 7-8 шиг Т-72 танк гаргаж ирдэг гэдэг байна. Яг мөнгөний хувьд. Батлан хамгаалах шинжилэл цаашид хийгдэх ажил дээр бол бас энэ яамдын дэд сайд нарыг бол шинэ мэдлэг мэдээллээр хангах гол зорилготой. Батлан хамгаалах төсвийг цаашид хэрхэн нэмэгдүүлэх талаар бол бас бодит байдлаар нь үзлээ. Тэгээд энэ чиглэлээр манай дэд сайд нар бол сайн мэдлэг мэдээлэлтэй болсон гэж ойлгож байгаа. Батлан хамгаалах салбарын чадвах бөгөөд энэ салбарт ажиллаж байгаа хүмүүсийн талаар мөн одоо батлан хамгаалах салбарын гадаад харилцаа, хамтын ажиллагаа, энхийг сахиулагчдын талаар мөн одоо иргэдийн оролцоо, энэ дайчилгааны талаар гэх мэт олон сэдвүүдээр маш одоо богино хугацаанд их чанартай сургалтуудыг зохион байгуулж байна. Монгол улсын батлан хамгаалах стратеги нь дэлхийн бусад улсуудын батлан хамгаалах бодлогоо хэрэгжүүлж буй стратегийн туршлага сургамжийг харгалзан үзсэн. Даян дэлхийд энх хамгаалан байдлыг сахиулахад өөрийн хувь нэмрийг оруулахад чиглэсэн байдаг. Манай улс 2002 оноос хойш 10 гаруй жилийн хугацаанд өөрийн улсын аюулгүй байдлыг сахин хамгаалах эрхэм үүргээ хүлээх болж, өнөөдрийн байдлаар 15,000 гаруй цэрэг эрс маань энхийг сахиулах ажиллагаанд үүрэг гүйцэтгээд байгаа нь Монгол улсынхаа өмнө тэдний хүлээсэн хамгийн чухал үүрэг юм. Иргэн бүр эх орноо хамгаалах үүрэгтэй, иргэн бүр ямар нэгэн улс оронд онцгой байдал тохиолдоход гүйцэтгэх үүрэг ухамсарлаж байгаа учраас бус салбарын өөр өөрсдөө хараа яамдынхаа үйл ажиллагаа, бодлого, батлан хамгаалах тухай хууль, дайчилгааны тухай хууль, дайны тухай хууль гэдэг олон хуулиудтайгаа бол уялдуулсан юм шийдвэрийг бол хамт гаргаж яа гэдэг ийм ерөнхий зөвшөөрлөл бол яамдын дэд сайд нар хүрлээ.
Батлан хамгааллын багц хуулийг дагалдан хэрэгжиж эхлээд буй зэвсэг түвшнийг хөгжүүлэх 2020 хөтөлбөр, төрийн цэргийн байгуулалтыг хөгжүүлэх 2030 хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхэд төрийн захиргааны төв байгууллагын удирдах албан тушаалтнуудын оруулах хувь нэмэр, үүрэг оролцоо зайлшгүй шаардлагатай талаар батлан хамгааллын удирдлагууд онцолж байсны дээр яамдын дэд сайдууд ч мөн салбарынхаа үйл ажиллагаанд батлан хамгаалах салбараас дэвшүүлэн тавьж буй зарим бодлого үйл ажиллагааг хэрэгжүүлэн улс их орныхоо төлөө хамтран ажиллана гэдгээ илэрхийлсэн. Батлан хамгаалахын салбар гэдэг бол ямар чухал салбар гэдгийг бас айгуу сайн ойлголттой болж байгаа. Тэгээд энэтэй бас өөрийнхөө салбарын одоо яамны салбарын ажлыг бас уялдуулах тал дээр бид нар бас олон ажлуудыг хамтдаа хийх ийм болцоо боломжууд байгаа юм байна гэдгийг бас эндээс харж авлаа. Батлан хамгаалахын яамнаас 2017 онд явуулсан 5 удаагийн сургалтын энэхүү отхон сургалтанд урилгаар зэвсэг түвшний жанжин штабын дарга асан Батлан хамгаалахын сайдын зөвлөх дэслэгч генерал Дайцэвг батлан хамгаалах бодлогын шинжилэл цаашдын чиг хандлага сэдвээр лекц уншлаа. Сургалтын төгсгөлд өнөөжил түүхт 85 жилийнхээ ойтой золгож буй цэрэг хаан Лёвн тэдэнтэйгээ хамт явж ирсэн цэргийн дүү бүжгийн эрдмийн чуулгын уран бүтээлчид уран бүтээлүүдээсээ төлөвлөсөн юм. Монгол улсын батлан хамгаалах салбар зэвсэг түвшний хөгжлийн чиг хандлагыг элтгэн харуулсан сор бүтээлүүдээ яамдын дэд сайд нарт өргөн барьсан нь талархал хүлээсэн тоглолт боллоо. Цэргийн албаны тухай хууль, цэргийн дайшлагын тухай хуулийн хүрээнд явагдсан ээлжит цэрэг стратегийн бэлтгэл сургалтыг батлан хамгаалах яамнаас амжилттай зохио явуулан өндөрлөө. Та бүхэнд бэлтгэн үргэлжсэн эх орны төлөө нэвтрүүлгийнхээ ээлж дугаарыг энэ түрээд өндөрлөе. Амралтынхаа өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяртай.